За өглөөний мэнд. За. Энэ хар их юу гэж суугаа? Одоо өглөөний бүр хар өөрийн 10 цаг 20 минут болж байна. Нөө бид нар Бибиах, Жана Улаанад бид таа нөө бүрэр кингийн нэг зураг авсан гол хэлсэн юм. Бидний хамар дээр нэмэр дэрхэр болсон. Тийм үү? Дөрүлэл ор. Бид тэр амар цагаа барьдаг. Харин тийм. Жана Улаанаа ер сонсож байгаа та. A few moments later. Энэ хоёр муухай газарцаа. Би хоёр энэ хоёр цаг үлгэрээс авч байна. Би албаар угаасаа өглөө отхоог яасах. Сэрээсэн дотч. Энэ дандаа хоцрох төвч. Нэг сайн байцгаана уу. За тэгэхээр дахиад бүгэн гэх юм байна. Бид нар шууд одоо хоёр дахь блогийнхаа ажил руу орчлоо. Тэгээд зүгээрч биш айгүй гоё блог болох шинжтэй юм юу гэхлээр манай Судагийн мань ээж пост ажиллаж амьдэрдэг хүн байдаг. Суда мань ээжтэйгээ өнгөрсөн жил уулзсаад ирсэн тийм. Одоо болохоор тий явчихад ирсэн шүү дээ. Тэгчээд одоо л уулзаа гэж жил гарсан болж байна. Тэгээд Судагийн ээж биднэрт санал тавьсан холбогдоо. Тэгэхээр бид нар одоо сутаас нууцаар ээжийнх нь одоо хүсэлтийн дараа одоо ээжийнх нь өмнөөс сутааг болон сутаагийн эмээг баярлуулах том ажилтай боллоо. За тэгээд төлөвлөгөө бол юм байна. Гарааг байна. Гэхдээ гэхдээ удахгүй. Айгүй гоё юм болно. Одоо бид удахгүй сутаа дээр очиж. Жохон тандалт ээж нь тэгж сүснэ өөр нэг Марта юу амар байсан бэ? Ингэж суулгасан. Хамгийн гол нь яг өчигдөр Мартины ам манаас авдаа. Бид нар магаш дахиад зураг авалттай байхгүй юу? Фото. Тэгтээ тэрийг яг дараа нь шууд блог руу үзүүлэх гэж бодож байна. За сайн байцгаана уу. Хитлгүүрийн гадаа байна. Тэгээд би сая Сувдагийн ээжтэй нь ярьсан. Бид нөгөө нэг ажил дээр нь очиж уулзъя гэсэн боловч Сувдаа маань өнөөдөр бас хагас ажилласан болохоор бид гадуур уулзахаар боллоо. Тэгээд Жамиа отхоо хоёр маань одоо Сувдааг авчирч байгаа. Тэгээд ихэр нөгөө нэг ямар бэлэг авахыг хүсэж ирсэн гэдэг нь асуугаад тэгээд бид нар эргээд ээжтэй нь холбогдоод бид нар бэлгээ тохирох байгаа. Тэгэхээр удахгүй уулзъя. Сай бид зөрчлөө. Тэгээд энэ гур маань ирсэн байна. Сувдаатай хамт байж энэ шүү. Ирсэж байна. Блог гэж хэлсэн шүү. За юу яцгаана? Ой сайн. Хай. Блог хийсэн та. Хэдээс нэг газар тах орж байгаа гэхгүй. Тэгээд тэгээд юу ан сувдаа? Таанда өнөөдөр амар ч амар гоё. За за за. За. Март юу таалагдсан уу бэлэг? Тэгээд тагэр болсон байна нэрээ. Тэгээд би өчигдөр бүр дахин дахин үзээд хайр үрээд. Нэр юу вэ? Чи яг март нэн дээр ямар нэг юм гоё бүр авмаар байсан гэхийг үл хэлэхгүй байсан. Яг чи сэтгэлээ зүг. Ой, за. Ямар хайр үрээд. Окей, зүгээр сонсмаар. За, гоё асуулт ш. За. Аа, за. Яг тийм. Тэгээд байлгач бол байлгах л та. Юу яа?
Гэхдээ би бүлэг гэхээс илүү амар гоё тийм захиан мэдэн амар тааштай шүү дээ. Гоё ингээд сэтгэлээ гаргаад өөрийнхөө гарыг амталцаад хийсэн юм амар тааштай. Надаалаа амар гоё, одоогоор л гоё. Цамц. Би ирээ сэргийн байраар хэсэг аваалтас юу дуртай. Дэлгэц access your set шүү дээ. Ийм гоё гинж зүйл. Ийм бугуурч мугуурч. Юу шүү, юу захиан мө. Гоё юм ярилтай. Тийм амар тааштай. Шинэ блог дарцаг амар боллоо. Нийт хэрэглэл мэрэглэл хэрэгтэй юм хүм тийм гоё зүйл гэдэг юм. Цавтаач. Тэгвэл цавтаа бодож охоо. Би юу? Аа, хоёр хүмүүс 18-нд яг би нөгөө нэг жоохон ахмалтай гэсэн. Мөнөд. Би татаж үзээ. Жоохон аксессуар цаг маганд байгаад байна. Тийм тийм. Өнөртөө болсон та санаа. Одоо л зарч чадаагүй л. Адилхан юм байна гэж чөө, тийм. Эмгтэй ч. Яа. Тэр чинь сайн байгаад аксессуар зүндэ. Гэхдээ би болохоор ингэж боддог байхгүй. Хүн бэлэг хөхтэй ер нь бол худалдаа даваад тэгээд баруун дэлгүүрээс ингээд зөөгөө тавьчих дүрж байгаа юм уу? Өөр агалцсан юм л амар илүү гоё үн цэнэ. За жижигөрөө хариултаа наа баярлаа. Юу гэ надад харагдсан. Дэта чамд гутлавж өгнө. Аа. Нээж би чамд гутлах үед баярлах уу? Баярлалаа шүү дээ. Отгоо юу гэвэл за чи нэг юм байна. Хин сантато. Яп мар. Юп. Юп гэ. Түр нэг хоо. Тэмэс. Би эмхтэй өөр юм хэлээ цэцэг гэсэн байна. Цэцэг байна шүү дээ. Нэр чи. Би найз хүмүүс баян цэцэг дургүй. Дургүй цэцгийн дургүй юм ээ. Эмхтэй өөр биш. Эмхтэй төрөл автад байдэн те. Ямар өдрөлөө? Final day. За. Гадаа нэг нэр ирсэн байгаа юм байна. Юу вэ? За. Юу төлөвлөгөөг мэдсэн те? Энэ савтагийн бэлгэн гэхгүй юу? Ээж нь явуулсан те. Эцэн спичлэг мчтэй хийж явуулсан. Тэгэхээр одоо хэд вэ? Отог тавуулзаад за сэвчээд буцаад ирэв. Өтөртөө одоо. Хай. Эй. За одоо бид нэр судаага баярлуулалтаа хийж байна. Тэр гой маск гацсан байна. Бид одоо Тэр ах хоо. Бүгд тэр ах хоо. Бэн бэн бэн. Ичигэн хайлан жоохны алцахгүй. Ичигэн тамаа шүтэвдэ. Энэ нэг тамаг гой жимсүүд нь доогоор очсон. Тэгэхээр доогоор очсон. Даан зөндөө юм байна. Аа. Даатан бүгдээрээ савтараа явцгаая. Заатан бид савтагийнхаа ажил руу нарах гэж байна. Нэг давхрын кофе шоп сууж байгаа. Би ямар ч хэлбэр бүтгүй. Бид бэрэд тусч байгаа. Шууд энэ нь бэлтчих. Шууд орчих. Шууд орхоо. Шууд орцгоо. Шууд орч. Яар энэ. Аа болсон юм байна. Хай. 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 Яаж байна?
За. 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 Энэ нэг хөөгөл чи. Хайртай хүн далуу исэн эмгтээчүүдийн баярын мэндийн хүргэе. Хайртай шүү ээжийн охиндоо. Охиныхоо ээжигээ гэсэн сайхан сэтгэл бүртгэн ээж нь өдр бүр ирч үч урам зориг авч явдгийн шүү. Хайртай шүү. Миний охин ч гэсэн улам их хичээгээрээ. Ээж нь ч гэсэн хичээнэ. Ажаа ажаа амжилт. Японоос бидэртээ хавагдаж энэ энэ нөгөө нэг гоё.